Сайн байна уу? Монголын ийм одоо 100% хөвөн даавуун оймс байхгүй юу? За. Тэгээ таван хүнд ч гэсэн нэг бэлэг болгоо та өгчнөөз. Яах вэ тэгээ бололцоогоор яаж явах вэ? Тэгээ ёсоо бодвол болох чи догор зүтгэж явна. За, ажил үйлдэл. Тийм, баярлалаа. Оо, за баярлалаа. За, тэгээд. За, тогтчлон үйлчилгээний компанид ажилладаг уу? Аа, за. Амжаагүй. Аха. Яаж юм ер нь юмны үнэ ханш хэр байна? Одоо амьдралд нөлөөлж байна уу? Мах, гурил, удааны чүүнүүд тэгээд тэнгис гарлаа шүү. Бэлэг одоохондоо авч амжаагүй байгаа юм тий. Аа, амжаагүй. За, тэгээд эхлэлийг нь би өгч. Энэ монголчууд өөрсдөө хийж байгаа. Тэгээд энэ таван хүнд ингээд та ядаж өгчнөөс гарын цайзраад. Баярлалаа. За, баярлалаа. За, цагаан сарынхаа бэлтгэлийг хэр базааж байна та? Өө, базаасан байхгүй. Хэд авдаггүй тэтгэр? 680. Саяны 80 мянга нэмсэн. 680 чи хамгийн доод тал нь үгүй юу? Тий. Хамгийн доод талаар нь явж байгаа шиг байна. Хувь тэнц. Ха, хувь тэнцвэрснээр орж байгаа юм уу? Аа, за. Ядаж нэг таван хүнд ингээд гарын бэлэг болгоод өгчнөө тий гэж бодоод ингээд өглөө шүү. За, би танд ерөөсөө 10-ыг өгчээ. За. За, амжилт хүсье юм ээ. За. За. Баярлалаа. Сайн байцгаана уу? За, цагаан сарынхаа бэлтгэлийг бэлтэж амжсан уу? Амжаагүй юм даа. Хүүхдүүд тэгээд бэлтгэх байгаа. Аа. Ер нь юмны үнэ ханш яаж байна? Аа, өндөр өндөр. Өсөлт нь танд одоо яг мэдрэгдэж байна уу? Мэдрэгдэх. Аа, ийм гоё цэвэр хөвөн даавуун энэ оймсыг нэг ирэх ядаж таван хүндээ гарын цайлгаад өгч байна зү. Тэгээ өөрөө ч гэсэн өмсч болно шүү. За. За. Ажилтны өндөр амжилт хүсье юм хүүхдүүд. Сайхан шинэлээрэй та. За, баярлалаа. Тэтгэвэр нь яаж ийн хүрэлцэж гин үү таны? Одоо хүрэлцэх гээд хүүхч ухтаас аваад байж. Хүүхч ухтаас аваад тий. Танд бас ийм таван ширхэг оймс өгчээ. Тэгээ та бас хүмүүст өгч үстэй гарын цайлгаа. Сайн байна уу юм ээ? <laughs> За, намайг таньж гин үү? Харин их үзчихлээсэн юм. Үзчихлээсэн юм байна уу? Амжаагүй эгч хөдөөнөөс ирээд. За. Тэтгэвэр нь яаж ийн хүрэлцэж гин үү эгч? Гөө яах вэ дээ бид нь тэгээд нөгөө мах сэвгээ худалдаж авахгүй болохоор жоохон гайгүй дээ. Ийм тойв суурин газар бол хэцүү шүү дээ хүмүүс амьдрах. Баярлалаа. За. Тэр хүмүүсээ бас баярлалаа гэж бас хэлээрэй заа юу. За. Та тэгээд сайхан шинэлээрэй. Ер нь юмны үнэ нэмэгдсэн болохоор бидний авж байгаа тэтгэвэр чинь хаана ч хүрэхгүй байна яг үнэнийг хэлэхэд. Эмээ авахын хоолндоо хүрэхгүй шүү. Хэдэн хүүхдээ дэмжлэгтэйгээс л болж байна. Өгчих нь үзээ ингээд ахмад настай хүмүүст ингээд хүргээд өгөөрэй гэсэн би танд энэ таван бодлоо оймсыг ингээ өгчөө. Та тэгээд сайхан шинэлээрэй тэгээд Уураа оймсны үйлдвэрийнхээ хамт олонд нь баярлалаа гээд дамжуулаарай миний хүү. За. За. За, баярлалаа. Хоёулаа нэг оймсын нэг чанарыг үзчихье. Би ерөөсөө үзээгүй явж байгаа юм. Гоё энэ. Уул нь аваад зузаан юм шин. Дээшийг нэмэх тий хавар намар өмсөхөд дажгүй оймс юм. Сайн байна уу эгч? Сайн байна уу та? Сайн, яасан? Өө, би харин таныг цагаан сарынхаа бэлтгэлийг бэлдэж амжсан болов уу гэж асууж байна. <laughs> Бэлдээд явж байгаа. Байгаа тий. Тий, одоо авах юм зөндөө л байгаа. Тэгээ болгоно шүү дээ. Энэ Уураа гээд энэ оймсны брэнд байхгүй юу? Энэ манай монгол залуучууд оёж байгаа. Ийм гоё 100% ийм цэвэр хөвөн даавуун материалтай. Тэгээд энэ оймсыг ингээд эдний компани залуучууд ингээд надад өгөөд ингээд ахмад настай хүнд ингээд хүргээд өгөөрэй. Гоё сайхан юм байна. Болно шүү дээ хүмүүс чинь. За маа. За, ингээд та цагаан сарынхаа гарын бэлгэндээ өгчөөрэй. За, баярлалаа. За. Үнэтэй үнэтэй. Тэгээ та одоо цалин тэтгэвэр нь хүрээд бэлэг мэлгээ авч хүрж гин үү? Аа, хүүхдүүд маань л авч хүрдэг штэ. Гарын бэлгэндээ нэмэрлээрэй гээд. Тэгээ би танд энэ таван оймсыг ингээ өгч. Энэ торлоо хийчихье заа юу. За. Тэгээ та ирэх зочддоо өгчнөөс бас гарын цайлгаад өгчнөө. За, баярлалаа. За. За, амжилт хүсье халт руу. А би таныг түшээр гаргаадах ялаа. За. За. За, баяртай юм аа. Баяртай. Нэг 10 орчим ахмад насанд оймсоо өглөө. Тэгээд гарын бэлгэндээ нэмэрлэчихнэ үстэй. Тэгээд юмны үнэ өргөн хэрэглээний бараа нэлээдгүй үнэтэй байгаа энэ цаг хугацаанд бас тодорхой хэмжээнд бас хэсэг бүлэг ахмадуудаа тус нэмэр болж чадсан байх аа гэж найдаж байна. За, баярлалаа, баяртай.